Баян Хонгор аймгийн Бууцгаан сумын хүүхдийн цэцэрлэгийн эрхлэгч Даваа Самбуугийн гэрлээ ажлын товч танилцуулга. 1995 онд Улаанбаатар хотын цэцэрлэгийн багшийн сургуулийг сургуулийн өмнөх насны хүүхдийн сургам хүмүүжүүлэх зүй сэтгэл судлаач мэрэгчлэр бакалавр, 2005 онд Мобисийн боловсролын удирдлагын сургуулийг боловсролын удирдлага мэрэгчлэр магистрийн боловсролыг тус тус эзэмшсэн. Боловсролын салбарт 27 жил эрхлэгчээр 24 дахь жилдээ ажиллаж байгаа боловсролын тэргүүний ажилтан мэрэгжлийн тэргүүлэх зэрэгтэй. Байгууллагын менежмент, удирдлагын манлайлал, байгууллагын соёлыг төлөвшүүлэх, хамт олны эерэг уур амьсгалыг бүрдүүлэх талаар удирдах ажилтны манлайлал, удирдлагын харилцаа хандлага, ёс зүй, багш нарын ажилд тусалж дэмжиж буй ажил, үр нөлөө, хяналт хариуцлага, сургалтын хөтөлбөрийн хэрэгжилт ба сурлагын ахиц, амжилт, багшийн мэрэгжлийн хөгжлийг дэмжих үйл ажиллагаа, үр дүн, тусгай хэрэгцээ төвхтэй ажиллаж буй арга туршлага. Тэгээ Бууцхан сумын хүүхдийн цэцэрлэгийн одоо сургалт үйл ажиллагааны онцлогоос бас та бүхэндээ танилцуулъя гэж бодож байна. Манай цэцэрлэгийн үнэт зүйл байгууллагын соёл уламжлал гэж байгаа. За сургууль хүмүүжүүлэх үйл явдлаа нөхцөлөлд тулгуурлан ажиллах Монгол ардын өв уламжлалаас суралцах гэсэн ийм одоо сургууль хүмүүжүүлэх үйл явдлыг тулгуурлаад бид нэр сургалтын хөтөлбөрөө одоо боловсруулж хүүхднийг өрийг хөгжүүлэх хүүхднийг өрийн одоо сургууль өмнөх боловсролыг одоо бүрэн эзэмшүүлэхэд анхаарал ажиллаж байна. За ардын өв уламжлалаас суралцах ажлын нэг онцлог гэх юм бол Монголын одоо цагаан сарын баярыг өгтөн зохион байгуулж хүүхднийг өрийг одоо мэдлэх, талархах, хөөрэг зөрүүлэхээс золох ёсыг одоо таниулж сургадгаараа их онцлог байгаа. Монголчуудын маань одоо мэдлэх уламжлалт ёс бол улирлаар байдаг. Тэгээд улирал бүрийн мэдлэгийг одоо хүүхднийг өртөө зааж сургадаг. За мөн золох ёсыг таниулж хоорондоо бас хөөрөглөх ёсыг таниулдаг. Тэгээд жил бүрийн цагаан сараар цэцэрлэгийн хүүхдүүд маань аав ээж ахын дүүстэйг хөөрэг зөрүүлж мэд мэддэг ийм уламжлалттай. Тэгээд энийг өөрөө эцэгчүүд, ард иргэд энэ цэцэрлэгийн хүүхдүүд хэл ам суулчих гээд ямар мундаг юм бэ гэд хэлж байдгаар нь бидний одоо ажлын үр дүнгийн нэг илүүлж харж байна. За мөн бүлэг бүр маань одоо Монгол уламжлалт зан заншлыг таниулах ёс зан заншлын юм болонгуудтай Монгол гэрийн одоо тавилах хэрэгслээс гадна алангуй ахын 5 сургаалыг одоо таниулах. За мөн одоо Монголын одоо уламжлалт өмнөний бэлэгдэл за тэгээ босод зүр цэцүү хэл цүг гэд энэ бүх үеийг одоо хүүхдүүдтэй 3 сарын турш одоо сургаж цээжлүүлж хүүхднийг үүрт эзэмшүүлэхээр бол онцлог байгаа. Нагаангийн хатгаар гадар дэлхийн амьдралын мэдээлэл бүхэн бүхэндээ өрөвдөг бөгөөд хүмүүст байж залахгүй. Нагаангийн хатгийн Шарангийн хатгийг бурхан шашид ядтгийг бэлэдэл. Шарангийн хатгийг гэдэн маамын баштаа байрх хүгөөд орхан байрх шахгүй байжээ. Улаангийн хатгийн гал гадан дэшлийн бэлэдэл. Энэ үнгийн хатгийн бурхнышны тусгай үлгийн дүүгөөд үмүүс байж болдуга. Цагаангийн хатгийн цагаан сүүтэй зүүрлдэг. Энэ үнгийн хатгийн Хэштэндэн гүрдэг бүгд ахмад хүндээ хүндээ байдаг үнтгэлийн бэлэг тэмдэг. Тэнгэр өнгийн хатгийг ерөнхийдөө үнтгэлийн бэлэг болгодог бөгөөд энэ өнгийн хатгийг ерөнхийдөө тэнгэрийн гүнтөөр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 өө
За манай цэцэрлэгийн нэг уламжлалт соёлох юм бол за өглөө бүр хүүхдүүдээ тосч хүлээж аваад одоо коридортоо бүх ажилтан албан хаагч хүүхд бүр зогсоод хоорондоо аялгуут мэдчилгээгээр мэдчилдэг байгаа. Цэцэрлэгийн бас сүлд дуу байдаг. Энэ сүлд дуугаа бол орой бүр одоо дуулж биендээ одоо сайхан амрахыг хүсч ингэж мэдчилдэг одоо тогтсон уламжлалт ёс байгаа. За мөн сургалтын одоо нэг арга технологи гэх юм бол хүүхдний өрийг зургт намар хөгжүүлэх юм аргазыг бол одоо бусад цэцэрлэгээс одоо
онцлог одоо зохион байгуулдаг. Зурх намаар хөгжүүлэх арга зүйд бол манай багш, ажилтан, дээр нь эцэгчүүд, хүүхдүүд маань одоо бүрэн оролцохоор их онцлог байгаа. За мөн багш нар маань бол сургалтын багцыг бэлтгэж одоо ковидтай холбоотой онлайн танкми одоо сургалтуудад зориулсан сургалтын багцыг бэлтгэж одоо гэрээр одоо хүүхдийг одоо хөгжүүлэхэд нь анхаарч сургалтын багцаар бол хүүхдийг одоо хөгжүүлэлт ажлыг нэлээд одоо сайн зохион байгуулж хийдэг. За мал төлөх, ямаас хамнах яг энэ үед бол бид нар малчтын хүүхдийг цэцэрлэгт нь хамруулах тэр нөхцөлд нь тулгуурлаж одоо малчтын хотод очиж бас гэр цэцэрлэг байгуулгаар их онцлог байгаа. Тэгээ босод цэцэрлэгүүдтэй харьцуулах юм бол манай цэцэрлэгийн одоо хамран сургалч хийлий жил бүр одоо 95-100% өргөж одоо ажилтан нь бол манай цэцэрлэгийн нэг онцлог юм байна гэж үзэж байна. Ажиллах хугацаанд сургалтын өнөх боловсролыг хөгжүүлэх үйлсэд үнэтэй хувь нэмэр оруулсан бүтээлэс дурдвал 2011 онд багчуудтай туслах эцэг эхэд зориулсан зөвлөмж гарын авлага, багчуудтай туслах 4-5 настай хүүхдэд зориулсан дасгалын ном, мөн багчуудтай туслах 4-5 настай хүүхдэд зориулсан кино хичээл, CD зэрэг бүтээлүүд аймгийн хэмжээнд боловсрол соёл урлагийн газар Дэлхийн цэн олон улсын байгууллагын дэмжлэгтэйгээр 5000 гаруй хэвлэгдэн 2011 оноос хойш малчтын хүүхдийг гэр бүлийн орчинд хөгжүүлэхэд нь дэмжлэг үзүүлсэн бүтээл болсон. Багчуудын сарвал өргөө гоёнд цагааны цэцэрлэг мөн 2011 онд түүхэн 50 жилийн ойд зориулсан 300 ширхэг ном хэвлэн түгээсэн, 2021 онд 100-ний эндтэй 60 жил цэцэрлэгийн 60 жилийн ойд зориулсан 500 ширхэг ном тус тус хэвлэн олны хүртэл болгосон. Хүүхдэд чадварыг олгох, хүүхд нэг бүрийг чадвар хөгжүүлэх суралцгын 6 чиглэл болох математикийн энгийн төсөөлөл, хэл яриа, хөгжим, хөдөлгөөн эрүүл мэнд, байгаль нийгмийн орчин, дүрслэх хурлаг зэрэг чиглэлээр хүүхэд хөгжүүлэх арга зүйн ном гарын авлагыг багш нартайгаа хамтран боловсруулсан. Сургам хүмүүжүүлэх үзэл баримтлал түүнд тулгуурласан хүүхдийн нас насны онцлог тохирсон сургалтын хөтөлбөрийг боловсруулж хэрэгжүүлэн ажиллаж байна. Сургалтын өмнөх боловсролын дэд хөтөлбөрийг 2001-2004 онд, 2004-2008 онд СУБ 2 дэд хөтөлбөрийг, 2008-2018 онд бага насны хүүхдийн цог цогцлыг хангах хөтөлбөр, 2018 оноос хойш хүүхэд хамгаалах бодлогоо боловсруулан Сумын хаан иргэдийн төлөвчдийн хурлаар хилэлцүүлэн ажиллаж байна. Байгууллагаа хөгжүүлэх урт болон дунд хугацааны хөтөлбөр төлөлгөө боловсруулсан, өмнө байгууллагаа болон багшаанд хөгжүүлэх төлөлгөө 5 жилээр иж бүрэн боловсруулан хэрэгжилтийг хангах зорилгоор жил жилийн төлөвлөгөөнд тусан амжилттай хэрэгжүүлж байна. Ажиллах хугацаанд хөтөлбөр бүтээлээ төр засгаар үнэлүүлж 2006 онд боловсрол шинжилгээ ухааны яамны жуухчгээр 2011 онд засгийн газрын шагнал боловсролын тэргүүний ажилтан цол тэмдгээр 2018 онд төрийн шагнал хөтөлбөрийн хүндэт медалаар 2021 онд төрийн шагнал алтан гац сатангаар тус тус шагнагдсан. Баян Хонгор аймгийн боловсрол шинжилгээ ухааны газраас зохион байгуулж буй эрхлэгч нарын сайн туршлага арга хэмжээнд туршлага болох үйлс дараах ажлуудыг давч хан танилцуулж байна. Буцаа сүмийн хүүхдийн цэцэрлэгийн бисо хүм болох багаасаа, хөлөг болох унагнаасаа, сургам хүмүүжүүлэх үзэл баримтлал, нөхцөл байдал тулгуурлах хүүхэд өөрийнхөө хөгжлийн өдөртөгч. Энэхүү үзэл баримтлалын хүрээнд манай цэцэрлэгт хүүхэд өөрөө чөлөөтэй сонголт хийх орчин бүрэн бэлтгэгдсэн байна. Хүүхэд өөрөө шийдвэр гаргах чадварт суралцсан байна. Мөн сургам хүмүүжүүлэх үзэл баримтлал ардын ёс зан заншлаар сургам хүмүүжүүлэх, мэдлэх ёс, хөөрг зөрүүлэх ёс, золонх ёсыг таньж уламжлалт тоглоом надаар тоглох, зөөр үг, хэл зүг, ансах таавар, монгол шүлэг дүү сурч мэдэн зөв монгол хүн төлөвшөх суурийг тавьшаана. Бидний эрхэм зорилго хүүхэд нэг бүрийг хөгжүүлнэ. Зорилго тодорхой учраас багш ажилчид маань юу хийхээ мэднэ. Зорилго биелэгдэж чаашид юу хийх вэ гэдгээ ярилцаад сайжруулаад шинчлээд хилцүүлээд явдгаараа их онцлогтой.
байгуулах удирдах хугацаанд нэг анхаарсан зүйл бол төлөвлөлт маш чухал байдаг. Төлөвлөлт бол хийх ажлын 80% гэж үздэг. Байгуулгын алсын хараа, эрхэм зорилго, гол зорилго, стратегийн зорилгоо тодорхой болох ёстой. Зорилгодоо хүрэх арга замаа сонгох ёстой. Хүний нөөцөөр төлөвлөлийн бэлтгэн, боловсон хүчнийг бэлтгэх, хангах, мэрэгчлэрээ хөрөөх чадварыг хөгжүүлэх нь маш чухал байдаг. Мөн сургалтын арга технологитой болох ёстой. Сургам хүмүүжүүлэх үзэл баримтлал тодорхой болох нь маш чухал юм аа. Багш бүр өөр өөрийн гэсэн технологи гаргах зүйтэй бай. Мөн эцэг эх асрын хамгаалагч олон нийтийн оролцоо чухал дайр суурийг эзэлдэг. Ажлаан түгээх, бусдад хуваалцах, бусад мэрэгчл нэгт нөхөддөө үлгэрлэх байдлаар ханддаг. Удирдах ажилтны манлайлалаа хэрэгжүүлж, залуу багш нартаа үлгэрлэх зорилгоор эрхлэгчийн 7 хоног аян завлаж, аяны хүрээнд хүүхэд, багш, эцэг эхтэй хамтран зөвлөн туслах, чиглүүлэх байдлаар ажилдаг жишээ дуртахын зүйтэй. Сургалтын орчинд хүүхдэд ээлтэй, нээлттэй болоход хөдөлмөр бүтээлээ харамгүй зориулж, ирсний үр дүнд өнөөдөр Буцаан сумын хүүхдийн цэцэрлэг орчин бүрдсэн бүтээл арвинтай хөдөлмөрч хамт олон болон төлөвлөсөн байна. Бидний уламжлал Монгол бархал хөтөлбөр боловсрол шинжилгээ ухааны яамнаас зарсан шин санаачлаг аянд шилдэг 8 чалгарсан амжилттайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. Шахая тапова тап царуав 4 бовт 4 шид бавн 6 бовт 6 хүзав. За шаган доктор малын нэртэй ямар ямар амтан байдаг лээ? Хэн? Багыш юу гэдэг? Яма. Тимэ. Мэр. Бор хитэн мал. 4. Цэцэрлэг олон улсын хөтөлбөрт хамрагдсан. Хүрэл гэрээгээ авах зорилттой ажиллаж, ногоон байгууламжаа нэмэгдүүлж, гадна талбайдаа туршилт, танин мэдхүйн талбай байгуулан нүүрс төрөгчийн ул мөрийг тооцож багасгах эко хэрэглийг бий болгохоор ажиллаж байна. Мөн одоо шип байгууллага гэж одоо бүх одоо байгууллагууд одоо багуудтай шипэлдэг байгаа. Тэгэхээр манайх үлсийн тим 3 дугаар ахтай шип баг болж ажилладаг. Тэгэхээр шип багийнхаа малчтад одоо өс халан дижэл бэлтэж өгөхөөс гадна одоо хөрсгүү тарьдаг ургамлыг бас тарьж ургуулж бас хүлээлгэж өгдөг. За малчт маань эргээд бидний үйл ажиллагаа дэмжиж багшрын маань ажилд бас оролцдог. А жил бүр одоо хүүхдэд ээлтэй сайн багшиг шалгаруулах ажил малчтаас бол мөнгөн дэмжлэг үзүүлж чадвар нь 300-аас 500 мянган төгрөгөөр одоо шагнаж оршуулт ийм сайхан ажлуудыг онцолж байна. Багш маань нэмэн захлаа дөхцөв дэй санаач дөлөө.